Сайн байна уу? Монгол хүнд автоматик компани хотлооны цөлх ууган цэцэг байна. 1000 мэр айлал нэг автомат эхэлтэ шиг та бидний өдөр тутмын хэрэглэн нийцэн цааш хүн загварын Hyundai Venue машиныг танилцуулъя. Вен автошины 2 өмнөх холсон төлтөрхөн их хотын химээ өөртөө шингэн нэг их уламжлалт загварыг өгдөг шинэлэг бүхнийг илэрхийлж байна. Энэхүү загвар маань шинэ төвчлөлт технологийн үүрэгтэй агуулснаас гадна минимал химээгийн дутхгүй ахин аргагүй. Урт хэсэг нь гоёлын нэг хэлнүртэй. Их гэрлийн хувьд өдрийн LED хэрэг болон тойлнэрх нэмэлт тохионы гэрэлтэй. Мөн 17 инчийн хайшаа буттай. Хөдөлгүүрийн хувьд 4 цилиндртэй 1600 Ampere бензин хөдөлгүүрийг 6 шатлалт автомат хурдан айцтай хослуулсан 121 морины хүчтэй шатхан зарцуулах 6-аас 9 литр энэнтэй бодит тэмдэглэлийг бий болгоно. Одоо та бүхэндээ дотор салааны хэсгийг танилцуулъя. Дотор салааны хувьд загварлаг, өнгөлөг, орон зааны хувьд маш зөв, хуалаг шийдсэн. Жолооны хурдан дээрх удирдлагын систем байрлаж өгснөөр илүү хялбар болчихсон. Мөн арьсан болон халтаг. 3.5 инчийн TFT гэхэн хамбар 8 инчийн мэдрэгчтэй LCD өнгөтэй хэсэг бүхий Apple CarPlay болон Android үйлний системтэй хөгжим. Ухрахын камер болон мэдрэгчтэй. Бүрэн автомат агааржуулалтын систем. AUX USB порттой. Суудлын хэсэг даван болон арьсан оролттой болж 3 төрлөөр халтаг. Drive Traction тохирхоо. Эко, Спорт, Нормал гэсэн 3 төрлөөс гадна та автомашины идэвхтэй хүчийг сайжруулах 3 сонголтоо хийгээрэй. Цастай, эзлээ шавартай гэсэн 3 сонголтоо. Тус хормыг өгсөнөөр та жолоодлого, төгс, авиатыг гүйцэтгэх боломжтой. Дэшний багтаа 355 литр. Арын суудлын хэсэг 60-40 харьцаатай их өгддөг ба нөөц дугуй байлчихсан. Таманы автошид зэрэг альч багны зээлийн нөхцөлд худалдаа авах боломжтой. Голлон тахны шинэ автомашин зээлийн нөхцөл урьдчилгаа 20% сарын хувь 1.4%, 30-96 сарын хугацаатай худалдаа авах боломжтой. Хэрэглэгчдийн сэтгэл ханамжид хүрсэн автомашины та 3 жил 100 мянган км баталгаа хугацаатай худалдаа авахаас гадна дараа дараагийн сэлбэг болон засвар үржигэндээ санаа зовтолгүй. Учир нь бид аль байсны дистрибьютор. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл манай үзүүлэнгийн танхимыг зориорой. Худалдааны зөвлөх дуу цэцэг байлаа. Баярлалаа.